Сахар хичээ. Хоёлоо салъя. Аа, яагаад вэ? Их чинь чамд байр өглөө, машин өглөө, бүр сургалтын чинь төлбөрийг найз охиныхтой чинь хамт даалаа штэ. Харин өвөл оцсон өмсөг хүрдэг байдгүй. Тань руу очих гээд орцорч орох гэхээр daarаадах юм. Ганц мө күртгэнээс болоод салъя гэж байгаа юм уу? Их чинь чамд цааны ярьсан гутал 10-ыг авч хагаад ойлчин дээр очиж задлуулад шүүп хийл гэж үгүй л дөө. Өөр юу хэрэгтэй вэ? Ханаа төрц хэцүү байна нусоожод. Их чинь сороод гэх юм уу? Үгүй зүгээр гоё халуун нугаатай хоол идмээр л. Тэгээ 30 гарчаад хүүхд чиг хилээ хазаад эхэлдэг. Их чинь чамд авч өгье заяа. Юу ч болсон бэ? Ихчээсээ битгий сал. Зөндөө юм тэгвэл ахуулмаар байна. Бас найз охиндоо гоё хувцас бэлэг цэцэг авмаар байна. Надад хурдан авч өг. За тэгье, тэгье. Хоёулаа тэгвэл нэг тийш явъя. Хаашаа вэ? Perfume Oil Store. Соёолж молын дөрөв давхарт Perfume Oil Store нэгдсэн байна лээ. Эднийх арьсанд хашил өгөхгүй, спиртний агуулмжгүй. Авч явахад авсаархан 24-өөс 48 цагийн тогтцтой тосон сүрчиг худалдаалдаг юм байна. Үнэрийн сонголт маш ариун буюу бүр 52 төрлийн эрэгтэй, эмэгтэй тосон сүрчигтэй гэж байгаа. Үнэн ч маш боломжийн. Ердөө 40 мянган төгрөг л бод. Тэгээд бүр нэг сүрчиг авсан байхад 2-оос 4 сар хэрэглэнэ гэж байгаа. Бас болоогүй хөөрхөн бэлгийн багсан хүртэл байдаг юм байна. Хажуугаар нь бас алт, мөнгө, сув, байгалийн чулуу зэргийг худалдаалдаг оюу живлэрийгэд үн тэдлийн дэлгүүр хүртэл юм байна. Даачаагаас дэгчин дүү. Ааж штэ анаа. Нэрээ их чин чамд хэлэх юм байна. Юу юм? Манай найз охин машин авч өгч байгаа юм уу? Үгүй дээ. Их чин жирэмсэн болчих.